Хамгийн газар соёлын урлагийн сургуультай хамтран хотын гудамж миний нутаг баяр наадмыг өнөөдөр зохион байгууллаа. Анкарагийн гудамжнаас сэтгүүлч шинэ хоёрын бэлтгэсэн мэдээлэлээр тойм хөтөлбөр маань үргэлжилж байна. Өмнө нь бол хотын ой гэхээр баярын хурал хүндэтгэлийн концерт болж эрхэлсэн ажилдаа амжилт гаргасан эрхмүүдийг шагнаад өнгөрдөг байсан. Харин энэ удаад бид сая хүн амтай их хотын жишгт нийцүүлэн олон төрөл дарга хэмжээг зохион байгуулж байгаамаа. Энэ бүхэн урд өмнөхөөс илүү залуу шинж чанартай орчин үеийг болж чадж байгааг онцлох хэрэгтэй. Үүний нэг нь гудамжны баяр буюу өргөн зугаалга. Энэ зугаалгыг хотын гудамж миний нутаг гэж нэрлэжээ. Риогийн карнавал, ялалтын баярын өргөн зугаалга, Францын бүжгийн өдөрлөг гээд дэлхийн хот бүрт өөр өөрийн онцлогийг агуулсан гудамжны баяр болдгоо. Харин Улаанбаатарын хөгжмөлөг баяр болж байна. Жилдээ 2 удаа ийм урлагийн гудамжны баярыг бол зохион байгуулна гэж манай сургуулийн хувьд төлөвлөж байгаа. Тэгээ ер нь бол манай нийслэлчүүд бол бусдыг хүлээх биш өөрсдөө санаачлаад нийслэл их олон сайхан байгууллагууд, залуучуудтай байгууллагууд төлөвшөж байна. Залуучууд бас гудамжиндаа гарч энгийн сайхан баярламаар байна, тийм үү? Бие биендээ найрсаг хандмаар байна, эрч хүчийг бэлгэлмээр байна. Тийм учраас эндээс жишээ аваад олон байгууллагуудад хийж болно. Өргөн зугаалга буюу энэ гудамжны баярт бол манай сургууль бол 3000 гаруй оюутантай. Бүх сургуулийн оюутнууд маань оролцож байна. Яг 1200 оюутан бол энэ тоглолтод нь оролцох юм. Өсч төрсөн нутаг усаараа овгөлдөх нь Монгол ёс. Тэгвэл Улаанбаатарчууд төв гудамжаа төрсөн нутаг гэж энэ удаад нэрлэлээ. Анкарагийн гудамжинд болж байгаа өдөрлөгт оролцогч иргэд нь урлагийн тоглолтыг 3 хэсэгт үзэх боломжтой. Мөн өөрийн хүрэг зургийг тэр дорн зурулж, дугуйт тишүүр ундаг дугуйгаар энэ өдөр хүл залгуулж, халуун кофе төргөө хоолоор үйлчлүүлэх боломжтой юм а. Мөн төрийн үйлчилгээг нэг дороос авч бичил худалдаа хийх боломжийг ч бүрдүүлсэн байна. Ганцаараа гэхээсээ илүү гэр бүлээрээ найз нөхдөөрөө энэ гудамжинд өнөөдөр иргэд цуглжээ. Хотын гудамж миний нутаг гэдэг энэ нэр энэ утга агуулга бол гайхалтай сайхан сонсогдож байна. Энэ нэр бол энэ үг манай нийслэлчүүдийн сэтгэл зүрхэнд цаашдаа бүр их хоногшно гэдэгт би эргэлзэхгүй байгаа юм. Юу гэхээр манай Улаанбаатарчууд за нийлэнгүй сүүлийн үед бол хотын гудамж муухай байхаар зэрэг гэрийн муухай болгоцсон юм шиг уурладаг одоо дургуйцдаг болсон. Хотын гудамжны ямиг сүйтлэхээр зэрэг гэрийнх нь эд огшлыг нэвдэж байгаа юм шиг төвчж чадхаа байсан. Хотын гудамжны өнгө зүсийг муудах зэрэг гэрийнх нь өнгө зүсийг муудагдж байгаа юм шиг дургуйцдаг ийм болсон. Тэгэхээр зэрэг манай хотынхны ийм өөрийнхөө гудамжийг өөрийнхөө гэр орны хэсэг гэж үздэг, өөрийнхөө гэр орн шиг үздэг энэ санаа бодлыг саяны үг бол үнэхээр сайхан илэрхийлж байна гэж би хувьдаа бодож байна. Тэгээд нэг баяр гэдэг бол ерөөсөө болж л өгвөл хамгийн одоо олон хүний хамарсан тийм ээ. Ийм л юмыг сайхан баяр гэж болдож байна. А зүгээр нэг бүлэг хэсэг хүмүүс бол одоо баярлахад бол одоо тэр бол ойлгомжтой. Тийм учраас энэ жил бас энэ нийслэлийн хэмжээнд бас нэг нийслэлийнхээ өдрийг нэг арай өөр арга хэлбэрээр зохион байгуулж бид нар бол таатай байна л да. Тэгээ хамгийн гол нь иргэн болгон л одоо өөрөө тодорхой хэмжээгээр л одоо ямар нэг юмд одоо баярсан байвал энэ бол одоо хамгийн том үр дүн болоо гэж бодож байна. Өргөн зугаалга өдрөлгийн нээлтийн үеэр өнөөдөр мөн шилдэг аж ахуйн нэгжүүдийг шалгаруулсан. Ингэхдээ шилдэг тогтчлолттой орчин хамгийн сайн сөөхийг нэрлсэн юм. Ойр орчноо хамгийн сайн цэвэр цэмцгэр байлгаж тогтчлолтонд анхаарал хандуулсан газраар өнөөж хөдөө аж ахуйн сургууль, Тэнгэр эл компани, Налах дүүргийн соёлын ортныг нэрлэж 1-3 сая төгрөгөөр урамшууллаа. Харин шилдэг сөөхөөр Сүхбаатар дүүргийн 5 дугаар хороо Баян булаг 6, Баянгол дүүргийн 12 дугаар хороо Цогт Чандман, Сонгон хайрхан дүүргийн 12 дугаар хороо Итгэл 1 сууц өмчлөгчийн одын холбоод тодорч байна. Баярын өмнөх өдөр бид иргэдийн сэтгэлийг хүргэж байна. Сайхан санагдчихэв. Одоо өргөж байгаа ингээд нийслэл одоо миний нутагч бодож өргөж цэвэр сайхан байлгаж байвал бидний одоо эрүүл мэдээж гисэн маш их ашигтай сайхан байна шүү дээ. Өө яг ерөнхийдөө сайхан болж байна. Одоо тэгээд жаахан цаг нь тааруу хөөдөө үе таарсан болохоо жаахан даарч байна. Тэрнээс гоё болж байна. Хотынхоо төрсөн өдөр буюу 374 жилийн ойг гэр бүлээрээ тэмдэглэх баяр 29-нд дуустал үргэлжилнэ. Өргөн зугаалгын тухайд цаашид жил бүр уламжлуулах бөгөөд өнөөдөр ёслолын бодлогоор өндөрлөх юм. Мэдээллийг шинээр гантуулнаар бэлтгэлээ.